Нами дэс. За, шинэ бичлэгээр уулзчаад баяртай байна. Тэгээ өнөөдрийн бичлэг болохоор Японд байдаг 3 градустай Чухай гэдэг нэртэй, тэгээ 3 градустай алкоголыг таах болно. За, энд болохоор ингээд 10 өөр төрлийн чухай байгаа. Тэгээ хоёулаа 5 5-ыг авч байгаад 5 5-аар бие биендээ талгаад, тэгээ тааж чадаагүй нь шийтгэлтэй. Тэгээ тэрийг нь та дараа нь төгсгөл нь хараарай за юу. Тэгээд за бараг таачих байхаа. За, хоёулаа тэгэхдээ эхнээс нь юу ч гэсэн нэг харчээ за юу. Энэ Широсава гинэ. Энэ Широбудо гинэ. Хэрлэг амттай. Наа чи нөгөө нэг гахаан сүү гэдэг шин. Гахаан сүү. Тийм, хүмүүс гахаан сүү гэж ярьдаг юм байна наа чинь. Ашигт бактери бактери. Тийм. Ремо микан гинэ. Ice tea сава ice tea тэй гинэ. За, ийм цайны амттай дан лемон уу? Гүрэфрү сорути. Гүрэфрү Гүрэфрү сорути. Гүрэфрү. За, энэ болохоор газ ёо Кашис оранж. Кашис То оранж. Оранж. Зүгийн бал лимон гинэ. За, энэ болохоор улаан ус юм гинэ. За, ийм 10 чухай байна. За, тэгээ энэний доод талыг цолоод 5 5-аараа. За эхлэе. За, тэгвэл би таах гэлүү. За, хайчуулаа тавьж. сайшо гү жанкен по. Айго шо. Хайчуулаа тав. За, би сонгоно шүү дээ. За, би таалгая. Амсна тий. Тийм. За, та тэгвэл түр гараа байж. Ийм байхын тулд эндээс би зүгээр ингэж жоохон хайчлах гээд байгаа байхгүй. Яа, ингээд л хийжээч. Ингээл оруул хийх гээд бас. Би энэ чинь харагдахгүй бас би. Энд нэг юм таглаж ил та. Хайчлах хэрэггүй. Тэгээ би хайчлахдаа болохоор зүгээр энэ дээр ингээд X X X X гэж. За. За, орлоо. Орлоо. Орлоо шүү. Хав. За, амслаа. Нилээн нялуун амт байна. Ice tea биш. Умэ сода. Умэ шүү сода. За, умэ шүү сода. Умэ шүү сода. Ахаа. За. Ice tea. Ялчгүй ice tea амт байна. Шууд уу. А, тийм ч дээ. Next. За. Цэнхэр. Зэн таахад гэхдээ аймар хурдан амархан юм шүү. Аа. Час хийсэн амт болохоор цагаан ус үзэм. レモンみかん。 Аа. Энэ юм шүү дээ. Наа. Та нэ өөрийнхөө л байл та. Яагаад? За, одоо хариулц тээ. Өөрийнхөө. Яа. Мм. Энэ бол энэ байна. Цагаан ус үзэм. Зөв байна. Одоо тэгээд энэ чинь ойлгомжтой шүү. Гэхдээ амсъя. Би хайшин тэгээд тамаа намжиж яах юм уу? Тийм шүү дээ. Яа. Ямар их ядраа. Худлаа аниа өмнө нь угаасаа байнга өдөр болгон л уудаг гэсэн юм. Энэ чинь угаасаа шинээр гарсан. Үжи аниа чинь ээж чинь энийг өдөр болгон уудаг гэсэн үү? Гэж тээ. За, эхлэх үү? Аа. Хаанаас нь эхлэх вэ? Аа, би энэ талаасаа л эхэлчих. Будаа. Хоёр дахьыг ууж үзье. За, энэ бол лемон амтагдаж байна за юу. Юутай юм? Цэнхэр лемон. Күрөрөрөрөө. Күрөрөрөрөө. Күрөрөрөрөө ч л. Тэр чинь лемон мөн тэ. Цэнхэр өнгөтэй. За, яг аль нь? За, ямар ч цэнхэр өнгөтэй нэг лемоны зурагтай юм аа. Тэр мөн баха. Нэг л амсан шүү. Оо! Юу юм? Юу вэ? Гахайн сүү маань. Харилт. Зөгийн балтай юу? Лимон зөгийн балтай юу? Тийм. Мөн үү? Онгойлголоо шүү. Мөн л юм шиг байна. За. Мөн үү? Мөө. Тэгэл За, тавтан ч гэсэн л. Тавтан нь юу лээ? Энэ чинь лемон штэ. Энд бас лемон штэ. Энэ чинь микан. Микан. Orange мөн биз дээ тэ. За, одоо эцсийн хамгийн одоо энэ бичлэгний хамгийн төгсгөлийн одоо яг гоё хэсэг буюу шийтгэлийн хэсэг маань байгаа тий. За, тэгээд хэдүүлээ одоо шууд шийтгэлээ биелүүлцгээе. Та нэг ийм дуу мэдэх үү? Ийм л хайрыг би мөрөднө гэдэг дуу мэдэх үү? Зөвхөн тэр хэсгийг л. Гэтэл хайрыг чи хүсээгүй гэд. Аймар гоё иймэл хайрыг би хайрыг би гэж. За. За. Иймэл хайрыг би мөрөөднө. Гэтэл хайрыг чи хүсээгүй. Э, ямар сонин юм бэ? Хүүшээ. Би нэр одоо гарцсан уу? За, би нэг үзчих үү? Би нэг Болоогүй хаа. Нэлээд сайн. За. Сайн уу найз. Юу вэ? Одоо зүгээр болж байна уу? Болоогүй юу? За, тэгээ энэ удаагийн бичлэг энд хүрээд өндөрлөж байна. Тэгээ дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай. Лайк болон subscribe дарахаа битгий мартаарай. Тэгээд bye bye. Баяртай.